Монцамын агентлаг мэдээлж байна. За, Монголын шилдэг нийтлэл 99 бодит суурлын 91-р батарейтай дахин хотод боллоо. Эсэний галерей нэртэй энэхүү бодит нь Монгол улсын соёлын гавц хөтөлтөн сэтгүүлч Өвгөн Хүүгийн арчи сүрэнгийн шилмэл бүтээлүүдээс бүрдсэн байна. Энэхүү бодит нь уран зургийн эсэ, хөрөг таталбар, гэрэл зураг, нийтлэл тэмдэглэл, зураасан зураг гэсэн 6 бүлгээс бүрддэг байна. Эдгээр бүлэгт боловсрол, соёл урлаг, сэтгүүл зүй, өнгөрсөн одоог илтгэх гэрэл зураг, хөрөг нийтлэл, бүхий олон бүтээл орсны 80 гаруй хувь нь дахин хотод ажиллаж амьдарч байгаа алдартнуудын тухай өгүүлэх талаар Монгол улсын соёлын гавц хөтөлтөн сэтгүүлч арчи сүрэн онцолж байсан юм. За, ерөөсөө миний нийтлэлийн үндсэн сэдвүүд бол энэ дархан хотын тухай л байдаг. Яг сая намын нээлтэн дээр олон хүн бас уран зургийн нийтлүүдийг бас үнэлж ярьж байна. Гэхдээ уран зургийн нийтлүүд ч гэсэн мөн дархан хотын зураачд дархны амьдралын дархны сэдвийн уран бүтээлийн тухай байдаг. Тийм учраас би дарханчуудаа дахин баярлаа. Намайг одоо өнөөдөр Монголын сэтгүүлчдийн одоо нийтлэл уран бүтээлийн түүхэнд орох энэ том одоо цоврол батийн нэгэнд оруулахар Монголын шилдэг сэтгүүлчдийн тэр шилдэг нийтлэлийн редакцийн зөвлөлөөс шийдвэрлэхэд дарханчуудын л одоо нөлөө одоо надад тандсан сайхан сэтгэл тосволсон шүү л гэж одоо би бодчих. Түүнчлэн уран зургийг харж ойлгож сэтгэлийн таашаал авахаас гадна тухайн зургийг уншиж сонсч болдог гэдгийг харуулах зорилгоор сүүлийн жилүүдэд сэтгүүл зүйн шинэ бичлэгийн төрлийг хөгжүүлж байгаад номын редакцийн зөвлөл сайшаан ийхүү хэвлэлэх болсон тухай нийтийн үеэрч дурсаж байсан юм а. За, тус батны редакцийн нэгдсэн зөвлөлтөө зөвлөлийн ерөнхий редактороор доктор Баасан Сүрэн, гишүүдээр доктор Норв Сүрэн, Зулкафил, Пүрэв Даш зэрэг 8 хүний бүрэлдэхүүнтэй төдийгүй зөвлөлгүүдээр Монгол улсын хөдөлмөрийн баатар Ардын уран зохиолч, Монгол улсын соёлын гавьц хөтгөлтөн доктор профессор Төдөв, шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн хүнд доктор, Монгол улсын соёлын гавьц хөтгөлтөн Лигдэн нар ажилладаг байна. Ном бичнэ гэдэг бол амаргүй ажил шүү дээ. Хүнд хэцүү, эрдэнэ мэдлэг шаардсан, гичингүүд нь шаардсан, оюус мэдлэг шаардсан. Энэ сайхан сэтгүүлчийнхаа цаашдын амжилт улам их амжилт хүсье ярээ. Баярлалаа. Ер нь бол араахад бол уран зургийг бол үздэг биш. Уран зургийг уншдаг, тухайн цаг үед нь очиж тухайн уран бүтээлчийн дотоод сэтгэл рүү өнгөж уран зургийг маш гоё тайлбарлаж эсэвдсэн тэр ном нь одоо тань мэдхэн шинжлэхтэй их сайхан ном байдаг. Тэгэд энэ хэсэг тос бүр нь одоо яг манай дахынчуудын, манай араахын, найз нөхдийнх нь мөн энэ нутаг орныхын хүмүүсийн гэдэг бодит амьдралыг сэтгүүлсэн ийм сайхан эсэний ном байна. Тэгээ араахтаа уран бүтээлийн өндөр амжилт хүсье ёо. Их хүмүүс шин цагийн сэтгүүл зүг үндэслэгч Жамсрангийн цэвэнээр эхэлж уран зургийн сэтгүүл зүйн шинэ бичлэгийг бий болгосон аргач сүрэнгээр үргэлжилж буй энэхүү шилдэг нийтлэлийн 91 дэх хотын нээлтэнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэт, Оросын холбооны улсаас дахин хотод сууга ерөнхий консул Александр Цэдэнгишвч Доржоев, нийтлэлийн баатрууд, Монголын сэтгүүлчдийн нэгдсэн ивлийн дархуул аймаг дахь салбар зөвлөлийн хамт олон оролцсон юм. За, сор бүтээлүүд цөөн байх тусмаа уншигчдийн сэтгэлийг догдлуулж эрэл хайгуулах хүсэл тэмүүлэлийг бадраах нь хожим үгийн гайхамшигаас таашаал авах мэдрэмжийг төрүүлдэг хэмээн нээлтэнд оролцсон Эрдэнэт мэргэдүүд онцолж байсан юм.